Сайн уу манайхаа, би одоо Би орж ирнэ. нуган дуран. Монголын Шинэ дэлхий. Өдөр тутмын дэлхийн нийтлэг асуудлыг онцлог нэвтрүүлэг гарын телевизийн дэлгэцээ. За, би нугалт. Би одоо яаж эхэлж нугалсныг харна. Иймэрхүү завийг загасчид болон ард түмний найдагчид ихэвчлэн ашигладаг. Жирийн үед бол завийг зогсоон шалгаж нэгждэг нь энэ удаад Америкийн нэгдсэн улс зүгээр л хэлбэлзчихсэн. Одоо нэг Нэгдсэн улс дахин нэг завь, инг дараа нь дахин нэг, тэгээд дахиад инг ингэрээ энэ доотлог байдаг маань гээд авинд. Оруулах оруулж байгаа террористын гаргаж ирэхэд бид та нарыг дэмжиж зөвхөн болно гэдгийг анхаарах. Бидэнд үүнээс өөр сонголт байхгүй. Гэхдээ Трампын зөвлөлтийн ихэнх ингэрээ дийлэнх боловсрол бодисыг олон А ингэнд доолхоо ингэ зогсно дээ. За байдлаа манайхаа. Хайр. Байд би эхэлж бидлээ гэдэг. Ойл бидлээ. Одоо тэг ингэнэ. Ингэнэ. Тэр дараагийн дайныг хаашаа аваачих вэ? Үүрд үргэлжлэх дайныг эхлүүлэх шалтаг шиг санагдаж байна. За болсон. Трамп нэг зүйлийн талаар зөв хэлсэн. Картелүүд урд өмнөхөөс илүү хүчтэй болсон. Орчин цагийн хар тамхины анхны таван картелийг 1970-ад онд Пабло Эскобар хэмээх Колумбийн иргэн байгуулсан. Тэрээр Карибын тэнгисээр кокаин Одоо тэг ингэн нэгдэх одоо давдах ингэн 1980-ад онд Медельин картел Америкийн нэгдсэн улс руу орж ирж байгаа кокаины 80%-ийг нь хүртээсэн бөгөөд түүний хувийн харь улам баян. За. Энэ бол хамгийн хүчирхийлж хэрэглэгддэг бол энэ 3 цаг тутамд Ингэн одоо одоо дургаа дахь тэг ингэн ингээд Америкийн нэгдсэн улсад нэгдүгээрт бичигдэж байгаа нийтийн дайсан бол хар тамхины хэрэглээ юм. Ингэн Байсан бол Рональд Рейган шорхны эсрэг дайны цэргийн Байд гэдэг ингээд дурдан байхаа гэдэг тэ. Дараа нь ингээд олдон байх. Надад дээр дурлан байгуул лайк, лайк дараарай. Bye bye. Хайртай шүү. Америкийн нэгдсэн улс Медельин картелийг энэхүү Надад дурлахын.